За одоо бид нарын ярилцах сэдэв бол чанарын судалгааны гэсэн сэдэв байгаа. За эхлээд чанарын судалгаа гэж юу вэ гэдэл талаар хэлүүлээ. Товчхон ярилцъя. За чанарын судалгаа гэдэг бол үг, зураг хэрэглэн аливаа нэг юм яагаад бий болж байгаа юм бэ? Тухайн зүйл хэрхэн бий болсон бэ? Тухайн нийгмийн орчин зах зээл дээр юу болоод байна? Эсвэл тухайн одоо судалгааны үйл явцад юу болоод байна гэдгийг ойлгохын тулд бид нар үг, зураг хэрэглэн одоо энэ үгдлийг цуглуулад дүн шинжилгээ хийдэг гэсэн үг. Ингэснээр судалгааны асуултуудын хариултыг олохын төлөө бид нар явдаг гэсэн үг. За жишээлбэл одоо энэ баруун талын зураг дээр бол please help me, надад туслаач гэсэн гэр оронгүй хүн байна. Ядуурлын гэдэг асуудалд өртсөн хүн байна да. За хүмүүс яагаад одоо манай оронд ядуураад байна? Эсвэл хүмүүс яагаад энэ аймагт ядуураад байна? Энэ суунд. Юунаас болоод ядуураад байна? Гэхдээ ядуучууд одоо гэр оронгүй хүмүүс бий болох үйл явц нь яаж өрнөж байгаа? Ер нь одоо манай оронд юу болоод байгаа гэдгийг ойлгож мэдэх юм тулд бид нэр үг, зураг хэрэглэдэг гэсэн. Үг гэдэг нь хүмүүсийн ярьж байгаа зүйлээс, хүмүүсийн дүнлтээс, хүмүүсийн үн мэдээл болж авч шинжилгээ гэсэн. За жишээлбэл бүгд нэг хятад ард тусад бол одоо ядуурлыг байхгүй болох тийм компанид ажил хөрнж байна. Үндэлтээ шинэ тухайн үндэстэй хийж байгаа. Хүн бүр ядуурлын онцлогчтой байна. Тийм учраас тухайн хүн юунаас болж ядуу бол ба тухайн суманд яагаад ядуурл бий болж байна гэдгийг ойлгож танин мэдэх үйл явц. Үндхийн тулд асар их чанарын судалгаа. Энэ нь ч үр дүнд хүрч одоо ядуучдын тоо тасар их хурдтай хэмжээг бууруулж байна. Ер нь Эйнштейн хэлсэн байдаг. Бид нэр одоо юмыг энгийн тайлбарлаж чадахгүй бол бид нэр юмаа сайн олохгүй л байх гэсэн үг. Тэгээ Эйнштейн бас хэлсэн байдаг. Ер нь бол тоолж болдог зүйл гэж байна. Бас тоолж болохгүй зүйл гэж байна. Тэгм тоолж болохгүй зүйлийг бид нэр чанараар судлах хэрэгтэй гэж Эйнштейн хэлсэн байдаг. За ингээд одоо чанарын аргын одоо хэрэгжилж байгааг нэг онцлог бол хүмүүс нийгмийн бодит байдлыг хэрхэн харж байна вэ гэдгийг ойлгож авах боломжийг бий болгодог. Улмаар тэрийг ойлгож авснаар тэр үзэл бодол нь хүмүүсийн үйлдэлд яаж нөлөөлж байна гэдгийг талаар гүн гүнзгий мэдлэгийг бид нар олж авч болдог. Жишээлбэл одоо энэ зураг дээр харах юм бол хоёр бүсгүй байна. За нэг бүсгүй нь бол усны утастай нүцгэн шахуу байна. Нөгөөх нь бит уулцсан. Тэгэхээр энэ хоёр хүн нэг нь одоо бие бинийг хараад гайхаж байна. Шоконд орчих тийм үү? Гэхдээ яагаад энэ хоёр хүн гэж өөрөөр хувцас болов? Энэ бол энэ хоёр хүн хоёр өөр нийгэм амьдардаг. Юмыг үзэх, ертөнцийг үзэх үзэл нь өөр байх гэсэн үг. Жишээлбэл одоо нэг нь Америкийн иргэн байл гэхэд эмэгтэй хүн одоо нүцгэн байна гэдэг бол өөрөөр хосны уцтай бусад гадуур уцгүй байна гэдэг бол хэв юм үзэл гэсэн ойлгосон Америкийн соёл. А 62 онд бол энэ Америкт хэв юм бус байсан. Ингэх юм бол цагдаа торгодог байсан. Шийдэл хүрддэг байсан. А тэгвэл исламын одоо шашинтай эмхтэй байна нөгөө талд нь. За исламын оронд бол эмхтэй хүн одоо хагас нүцгэлээд бусанд орно гэдэг бол ер нь зөксгүй асуудал. Энэ бол ертөнцийг үзэх үзлийн энэ хоёр хүнд бол өөр байна. ертөнцийн ойрох мэдрэмж нь өөр. Тэгм учраас үйлдэлт нь өөр гэж хэлж байна. За энийг одоо ойлгож мэдхийн тулд яагаад ингэж байна гэдгийг мэдхийн тулд хүмүүс яагаад ийм үйлдэл гаргаж байна гэдгийг мэдхийн тулд судлаач хүн гэдэг бол тухайн нийгмийн орчинд нь өөрөө орж үзэх хэрэгтэй гэсэн үг. Өөрөөр хэлбэл нийгмийн орчинд нь хүмүүсийг судлах хэрэгтэй. Өгөрөө чанарын арга бол онцлог. За дараагийн зүйл бол чанарын арга бол текст мэдээллийг системтэйгээр суулгуулад системтэйгээр шинжилгээгээд тайлбарладаг стратеги юм аа. За чанарын аргын нэг их онцлог бол индукцийн аргыг ихэвчлэн хэрэглэдэг. За ер нь бол индукцийн аргыг хэмжигд бол тоо аргыг хэрэглэх боломж өрийг хомс хайцсангүй баг байдаг. Тэгвэл үзэгдлийг одоо талаар чоо шин ойлголтыг бий болгох юм бол индукцийн арга. Жишээлбэл одоо Монгол орны нэг сумын онцлог одоо улсын сонголтыг ойлгож мэдхийн тулд судлаач хүн
тухайн тохиолдлоос эргэлх гэсэн. Өөрөөр хэлбэл ямар нэгэн одоо онлын уламжлал дээр тулгуурлахгүйгээр тухайн л одоо сумынхны онцлогийг мэдхийн тулд шууд судалгааны эхлэл цаг маань суман дээр очиж өгөгдөл зөвлөх индукц ярга. Тэгээд тухайн одоо суман дээр ажиглагдсан өгдлийн төрхтөд тулгуурлаж чоо шин онл бий болгож байна. Өөрөөр хэлбэл өмнө нь дэлхийн эрдэмтдийн эрдмийн салбарын бий болгоог мэдлэгийг бас олж харж байна. За энийг л индукц ярга гэж. Жишээлбэл Аристотель бол онлоос эхэлээд онолд хамгаалтшүүлээд тэрийг ажиглаж тэр нь батлагдахгүй юу гэдэг судалдаг. Ийм бас судалгаа судлаач байсан. Тэгвэл Шерлок Холмс бол жишээлбэл ажиглалтаас эхэлдэг. Өөрөөр хэлбэл чанарын судалгаа гэдэг нь илүү мөрдөн байцаа гэж. Дипломат ажилтны үйл ажиллагаатай их ойрцсон. Мөрдөн байцаа гэж. За одоо чанарын судалгааны арга хэрэгжилж байгаа судлаач мөрдөн байцагч гурав бол эхлээд ажиглалт хийдэг. Ажиглалтнэр тулгуурлаад төрхийг гаргадаг. Ямар онцлог төрхүүд гарч ирдэг. Тэрэн дээр тулгуурлаад таамаг төшүүлээд эцэст нь онлын дүгнэлт төрдөг. Үнийг л бид нэр индукц яргаж байгаа. За тэгэхээр энэ хоёр аргыг одоо зэрэгцүүл чиргэлэх боломж байдгүй судалгаанд аль нэгийг сонгож хэрэглэдэг. За манай залуу судлаачдын хувьд заримдаа хоёулангийн хослож хэрэглэсэн гэж яриад байдаг. Үгүй боломжгүй ягаад гэвэл эхлэл цэг нь өөр учраас. За ингээд чанарын арга гэж юу вэ гэхдээ зэрэг чанарын арга гэдэг бол үйл явц, механизм эсвэл орчны бүрэн зураглыг харааж байдаг. Тоо арга бол их ерөнхий үзүүлэлтийг ярьдаг л да. Жишээлбэл тухайн одоо борлуулалтын хэмжээ нэмэгдчихвэн үгүй юу жилийн дунджаар. Сурлагын амжилт одоо жилийн дунджаар хоёр бүлэгт ялгаа гарч ийн үгүй юу. Ийм ерөнхий хандлага. Ерөнхий өөрчлөлт. А тэгвэл яг ямар үйл явц орно вэ? Ямар механизм орчин бүрдсэн тохиолдолд энэ амжилтанд хүрдэг юм бэ? Боловсролын салбарт сэрэв боловсролын үүрэг амжилт хэрэгжүүлэхэд ямар үйл явцуд хэрэгтэй? Ямар багшны сургалт хэрэгтэй? Ямар механизм удирдлагын тогтолцоо хэрэгтэй? Ямар одоо сургалтын орчин бүрдүүлэх хэрэгтэй? Энэ бүх зурглалыг гаргаж авдаг гэсэн. За тэгвэл жишээлбэл poverty is not an accident. Одоо ядуур л бол одоо тохиолдлын зүйл биш ээ гэж Нэлсон Мандилас. Like slavery, it is man-made and can be removed by the actions of the human beings. Яг л хүн шиг ядуурл гэдэг бол хүний хийсэн зүйл. Ядуурлыг хүн бий болгосон юм бол хүн л ядуурлыг арилгаж байна гэсэн Нэлсон Мандилас байдаг. За дараагийн их чанарын аргын альва нэг юм үзүүлэх хэрхэн сайжруулах вэ? Шинэ судалгааны боломж зүйлийг санаа гаргадаг хэрэгтэй. Жишээлбэл одоо энэ дрон байна. Дроныг хөдөөж хөл яаж ашиглаж болох талыг хөдөөж хүн салбарын хүмүүс тэргэлүүлж үзээд тэднэрээс ярьслах хийгээд аван бас тэн дээр бодит ажиглалт хийгээд тэгээд энийг одоо цаашдаа яаж хөгжүүлэх талаар ямар судалгаанууд хэрэгтэй вэ гэсэн шин судалгааны чиглэл санаануудыг гаргаж болдог. За дараагийн их онцлог бол чанарын судалгаа бол судалгааны оролцогчийн байр суурь чанарын судалгаа гэж тухайн оролцогчд тохиолдсон зүйл гэж бол. Тэм учраас чанарын судалгаа бол их харилцан нөлөөлөх үйл явц. Өөрөөр хэлбэл судлаач судалгааны оролцогч үү субъектээ суралцж байгаа. Тэднэр дээрээс мэдээлэл авч дүн шинжилгээ хийж дүнлэлтэн дурддаг. Ийм субъектив төвтэй юм онцлогтой. За чанарын судалгааны нэг онцлог бол судлаач өөрөө судалгааны хөдөлгөөний сас хүс. Жишээлбэл одоо энэ баруун талын зураг дээр харуулсан рок хөгжин сонирхдаг ус бол ягаад ийм өөр үзэлтэлтэй байдаг. Залуучуудын стил, бие ачаа байдал, хандлага, ертөнцийн үзэх үндэсэл өнөц зүйлд нь ягаад ингэж өөрөөр нөлөөлөд байна гэдгийг болох юм бол судлаач өөрөө эднэрийн дунд орж хандварч одоо үйл ажиллагаанд нь оролцож ярилцж найз нөхөд болчихж мэдээллийг бүр мэдээлэх юм гэсэн. За ингээд дараагийн их чухал асуудал бол өгдлийн шинжилгээ хийхэд бол эн чанарын судалгаа бол шавчгүй бүтэж тайлбарлах хүчин чадал нь агуу юм. Өгдлийг уншиж ойлгох олон төрлийн техниктэй. Жишээлбэл стратеги бүрэн өөрийн техник. Маш олон стратегтэй чанарын судалгаа. Жишээлбэл этнографик судалгаа гэхэд өөрийн өгдлийг уншиж ойлгох техниктэй. Ground theory, case studies, үзэгдлийн судалгаа, талбарын судалгаа, narrative research гэдэг бүгдөө өгдлийг уншиж ойлгох, дүн шинжилгээх өөр өөрсдийн техник. Ийм их бүтээлч арга юм аа. За ингээд
бид нэр сайн бол тоон шинжилгээний талаар биш илүү чанарын судалгааны талаар илүү ярилцлаа. Ингээд баярлалаа.